За Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Өргөдлөө яагаад өгч вэ гэж. Үгүй одоо яагаад өгснийг би сайн мэдэхгүй байна. Яа харахгүй өргөдөл нь одоо өөрийнх нь гар үсгт өргөдөл бидэнд тараагдсан, бас танд тараагдсан байх. А энэний дагуу бас эдийн засгийн байнгын хорооны хуралдаанд Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргал гэж оролцооч гэж дуудуулсан. Харамсалтай нь одоо хүрэлцэн ирээгүй. Уул нь бас ирж байгаад болсон болоогүй үнэн худал одоо энэ гишүүдийн ярьж байгаа энэ олон асуудлуудыг сонсоод бодит мэдээлүүд авсан бол бас зөвлөх хэрэгтэй л байсан ба хаана. Харамсалтай нь ирж оролцоогүй. За улсын их хурлын гишүүд бас эдийн засгийн байнгын хорон дээр Монгол банкыг шалгаа гэдэг асуудлаас ярьсан. А гишүүдийн ярьсан одоо гаргасан саналыг байнгын хорооны санал дүгнэлтэнд тусгах үүрэгтэй. Эннийхэн дагуу одоо гишүүдийнхээ гаргасан саналыг байнгын хорооны санал дүгнэлтэнд тусгасан. Мэдээж одоо шалгах бүрэн эрх нь бол улсын их хурл шууд харьяалагддаг байгууллага, шууд харьяалагддаг байгууллага шалгах эрх нь бол улсын их хурл байж байгаа. Улсын их хурлын гишүүдийн саналыг гаргах хэрэгтэй. Энэ дагуу л энэ саналууд гарсан байх гэж бодож байгаа. За хууль зөрчсөнгээ та бол илтгэл хууль өөрөө одоо буруу тайлбарлаж хуулийг яриад байна л та. Би танд хуульд заасан хугацаатай асуудал гэдгийг танд уншаад танилцуулчихъя гэж бодож байна. Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 45 дугаар зүйл. Улсын их хурлд ажлаа шууд хариуцсан тайлгнадаг байгууллагын удирдах албан тушаалтныг томилох, чөлөөлөх асуудлыг хэлэлцэх журам гэдээ байж байгаа. 45-ын 1. Хууль тогтоомжоор эрх олгогдсон албан тушаалтан улсын их хурлд ажлаа шууд хариуцсан тайлгнадаг байгууллагын удирдах албан тушаалтныг томилох, чөлөөлөх санал гаргасан бол холбогдох байнгын хороо 7 хоногийн дотор хэлэлцэж санал дүгнэлтээ гаргана гэсэн ийм одоо хуулийн хугацаатай асуудал юм аа. Та хуулийн хугацааг өмгч хуулийн хугацаатай асуудал гэж мушгиж тайлбарлаад энэ хэлж байна. Тэгвэл би танд 45 дугаар зүйлийн 45-ын 1-ийг уншаач. Энэ хууль заасан хугацаатай асуудал юм шүү гэдгийг хэлжээ. Нэгдүгээрт. Тийм болохоор яг одоо хууль зөрчөөгүй. 12 онд хууль зөрчөөд улсын их хурлын даргаыг томилж байсан. Хамгийн өндөр настай нь гэдэг цагаан дээр хараар бичсэн байхад нь хууль зөрчөөд томилж байсан. Тэгвэл энд цагаан дээр хараар бичсэн хуулийн дагуу томил өнөөдөр асуудал яригдсан. За мөн одоо 12 онд та бүхэн завсарлах хугацааг 5 хоног болгосон. Тэрний дагуу та 5 хоногийн завсарлах хүссэн. Харин хууль заасан хугацаатай асуудал дээр хуралдаан даргалагч 4-6 дээр нэмж орсон шүү дээ. Энэ одоо Ардс намын гишүүн Батбаяр гишүүний санаачлагаар орсон заалт. Хуулиар тогтоосон хугацаанд шийдвэрлэхээс саад болохгүй байхаар завсарлагын хугацааг тогтооно гэж Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 4-6 заасан байгаа. Энэний дагуу би танд 30 минутын завсарлага өгсөн. Түрүүс эдийн засаг хүнд байна, эдийн засаг хямарсан гэ та бүхэн сая одоо таач ярьлаа, Эрдэнэт сайч ярьлаа шүү дээ бас. Ийм хүнд үед энэ Монгол банк гэж энд хариуцлагатай том байгууллагын удирдах албан тушаалтныг бид нэр цаг алдахгүй 1 минут нэг хором алдахгүй бид нэр томилох ёстой. Нэгэнтээ хүн би ажлаа хийхгүй, би одоо ажлаа өгье гэдээ өргөдлөө өгсөн байхад нь бид нэр 5 хоног гээд хугацаа бариад шаардлага байхгүй. Ийм учраас хууль заасан асуудлыг хууль заасан хугацаанд нь шийдэхин тулд хуулийн дагуу танд би 30 минутын завсарлага өгсөн. Энэ хуулийг та бүхэн маань олон байхдаа санаачилж их баталсан. Энэ хууль заасан цагаан дээр хараар бичсэн хуулийг хэрэгжүүлж байнгын хороо хуралдсан. Энд ямар нэгэн хууль зөрчсөн үйлдэл байхгүй гэдгийг танд хариуцлагатайгаар албан ёсоор хэлье.